орж ирж байгаа тодтоглоудаа ерөнхийдөө хараад явж байна. За энэ нэмэлтээр орж ирсэн сонлын томьёолын 2 дугаар хавсралт дээр бол тэр анх одоо орон нутгуудад нь шилжүүлнэ тэр тогтчлтын ажил, фасадны ажил, за тэр одоо тоглоомын хүүхдийн тоглоомын ажлууд гэсэн ийм юмнууд явж исэн. За тэгэд энэ нийслэлт чинь цэцэрлэгүүд нэмнэ гэд ингээд ярьж исэн. 2 дугаар хавсралтаар болохоор ерөөсөө ийм юмнууд орж ирээгүй байна. Би одоо бүр тодорхой уншиж өгвөл энэ 31 32 дээр эрүүл мэндийн төвийн барилгын өргөтгөл, нэгдсэн эмнэлгийн дурангийн тоног төхөөрөмж. За 60 63 дээр сум багийн орчныг тохицуулах шинэ гудамж төсөл гэд ингээд ярьж исэн зүйлүүдтэйгээ бас өөр болцсон ийм асуудлууд орж ирж байна. Энэ шинээр нэмэлтээр орж ирсэн 2 дугаар хавсралт. Энийг нэг хараач ээ. Бусад гишүүд маань мэдж байгаа юм болов уу? Бусад гишүүдийн тойргоос аваад байдаг. Тэгсэн мөртлөө буцаагаад нөгөө хоригдсан зүйл заалтынхаа одоо барилга байгууламж нөгөө тогтчлтынх нь асуудлыг нэмээд байдаг. Энэ асуудлыг бас нэг хараач ээ гэж нэгдүгээрт хэлье гэж ингэж бодож байна. За 2 дугаарт энэ химэлтийг улсын их хурлын гишүүд, энэ засгийн газрын гишүүд бид нар өөрснөөсөө эхлэмээр байгаамаа. Өөрснөөсөө эхлэмээр байна. Юм шудраг байх ёстой гэж ингэж бодож байгаа. Энэ дүүргүүд, сумдууд дээр ажиллаж байгаа эмнэлгүүдийн орлогч дарга нарыг, эмчилгээ эрхэлсэн орлогч дарга нарыг хасаж байгаа. Тэр байтугай энэ аймаг нийслэл сум дүүргийн орлогч дарга нарыг бас хасаж байгаа. Энэ улсууд ч юм бол өдөржингөө анхан шатанд гадуур энэ ажилла хийдэг л улсууд шүү дээ. Оройн ирээд бичиг цаасныхаа ажилтаа зодлоддог ийм л одоо ёстой 8 цаг гэлтгүй бараг 10 хэдэн цаг ажиллаж байдаг ийм хүмүүсийнхэн төсвийг тандчаад их хурлын гишүүд нь болохоор өөрснөө зөвлөх туслахуудынхаа цалин одоо танах ийм асуудал байхгүй. Хин ч ярихгүй нэн дотор. Их хурлын гишүүдийн зөвлөх туслахуд 2-3 сая төгрөгийн цалин аваад явж байгаа шүү дээ. Бүх юмыг өөрснөөсөө эхлэмээр байгаа нэрээ яг үндэ. Тэгэхгүй тэгээд одоо тэр нэг аймаг орон нутгийн сум дүүрэгт ажиллаж байгаа хэдэн орлогч, хэдэн нөхдүүдийнхэн одоо асуудлуудыг танаад иймэрхүү маягаар одоо явход үнэхээр энэ эмнэлтийн хууль хилцэхэд үнэхээр хүнд байна уу? Үндэ бол. Тэгээ нэг хэсэг нь болохоор тооргуудаасаа хамаг одоо хөрөнгө оруулалтаа асуултсан байдаг. Эргээгээ дахиад шинэ саналууд ороод ирэхлээр хоригдсон зүйл заалтынх нь тэр одоо тогтчлт хийх, басаад хийх бусад энэ асуудлууд ороод ирсэн. Энэ асуудал дээр бас хариулт авмаар байна. За, Чимдэн Улаанбаатар төсвийн байгууллагын дарга хариулна. За, энэ 13-ын химэлтийн тухай хуулийн 13-ын 4 дээр улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх төсөл арга хэмжээний жагсаалтанд дараах зүйлсийг тусгахыг хориглоно гэд нийтдээ 8 зүйлийг хоригласан. Тэгээ тэрүүн дээр нь бас манай гишүүд ярьж байгаа зармиг нь энэ дээрээс тухайлбал тэр 13-ын 4-ийн 1 дээр байгаа ногоон байгууламжийг бол авчия. За, орон нутгийн авто замын шинжилгээ хийх бол энэ бас улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийж болох байхаа. За, хүүхдийн тоглоомын талбай гэдэг хүүхдтэй холбоотой хөрөнгө оруулалтын асуудал бол одоо орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалт байг, улсын төсвийн хөрөнгө оруулалт байг гэдэг ийм агуулгаар энийг бол аваа хийцэн. За, үүнээс гадна тэр үүрэн толгойн үүрэн холбооны төсөл арга хэмжээг бас мөн улсын төсвөөс хөрөнгөжүүлээ явах нь зөв гэдэг ийм зүйл бол оруулаад хийцэн байгаа. Тэгээд энд хоригдсан зүйлийнхээ хэрэгжилтийг 2023 оны 1 сарын 1-ээс буюу одоо ирэх жилийн 1 сарын 1-ээс явуулчихж байгаа. А яг одоо ингээд тэр төсвийн тодтолтой холбоотой хавсралтан дээр байгаа жагсаалт бол их хурлын гишүүдийн өөрсдийнх нь оруулаад ирээд одоо хэрэгжээд явж байгаа төслүүд юм байна. Энэ дээр нэг ч объект шинээр нэмэгдээгүй. Одоо хэрэгжээ явж байгаа зүйлүүдийг зогсоочихгүй тулд хэрэгжих хугацааг нь 2023 оны 1 сарын 1-ээс гэж оруулж ирсэн. За, дээр нь зарим гишүүд ихтэйэр одоо нэмэгдсэн байрсан гэд. Тойргийн өөр дотроо, тойрог дотроо өөрөөсөө хасаад дахиад тойрог дороо нэмээд явах нь бол нээлттэй. Тэр гишүүд нь өөрсдөө санала гаргаад тэргээ хийгээд
явж байгаа гэдгийг хэлээ. Тэрэн дээрээс одоо бүөр өрөөл устаас аваад нэмчихсэн зүйл багддаг болоо та. За бусад гишүүдийн хувьд бол одоо улсын хурлын гишүүдийн өөртөөхөө зардлуудаа та нар сайн хасаач гэдэг хэлж гээ. Хассан л да бид нар нөгөө тэтгэр нэмэх зардал хийх чинь 667 тэрбум төгрөгөөс 331 тэрбум төгрөгийг засгийн газрын оруулж ирсэн төсөв дотроос нэмээд их хурлын гишүүд зардал хасч гаргасан. Тэгвэл их хурлын гишүүдэд олгогддог мөнгө хас. Би нэг л зүйлийг бас энд хэлмээр байна. Их олон хандлага гараад байгаа. Улсын их хурл бол энэ төрийн эрх барих дээд байгууллага. Үүнлүүгээ ер нь баг дайрцгаагач. Гишүүд өөрсдийнх нь нэр хүндтэй ч гэсэн бас өөрөө өөртөө халдад баймирг байх. Гишүүд хэрвээ мөнгө одоо ажиллах тойргийн хэмжээнд мөнгө нь бага бол ард иргэдтэйгээ хамт тулж ажилладаг, хууль эрх зүйн орчныг сайжруулах энэ л ажил тоглолтын шүү дээ. Илүү дутуу юм хийгээд өрлөгийн зараад байгаа би гишүүнийг байхгүй л гэж бодож байгаа. Мөнгө олж чадахгүй, яаж санхүүжилт хийх үү, энийг яаж шийдэх үү гэж эсэх хоорондоо суухад ярьдаг. Тэгэр хідүүлээ бас энэ харж байгаа төсөв дотроос үнэхээр болохгүй байгаа ард иргэдийн нүдэн дээр болохгүй байгаа зүйлүүдэд бид нар олж зүй хасч явахгүй бол бас өөрөө өөрсдрүүгээ нэ ялангуяа төр гэдэг энэ дархлааг сулруулж явах юу зүйл бол энэ айгүй эрсдэлтэй шүү. Тэр тусмаа урд корона гарчсан дайнтай үед төрийг одоо сулруулах юм арга хэмжээнүүдийг би авах нь бол буруу гэж үзэж ер нь явж байгаа. Тийм учраас энэ дээр бас хэдүүлээ бас үг ярихтаа бас жоохон бодолтойхон хэдүүлээ ярилцмаар байна. Хэмнэх зүйлээ хаана хэмнэх үү гэдэг дээр бас сайн бодож явж байгаа. Зөндөл олон зүйлүүд дээр хэмнэлтийг гаргаж ирж засгийн газраас оруулж ирсэн хэмнэлтийн бодлого бол их хатуул бодлого шүү дээ. Хэрэг үүний дараагаар нэг үйлхэд бол засгийн газрын өөрийнх нь нэр хүндэд бол их л халтаа. Гэхдээ ийм зориг гаргаад ороод ирж байгаа үед бол бид нар тал талаас нь дэмжиж засах зүйлийн зөв засаад явах нь бол зүйтэй л гэж үзэж байгаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Байнгын хороноос гарсан зарчмын зөрүүтэй санал хураалт явуулна. Зарчмын зөрүүтэй 80 санал байгаа.